Сайн байцгаана уу найзуудаа. Юу байцгаандаа авэцыг сонирх залуучуудаа. Та бүхэндээ энэ удаагийн дугаартаа шөнийн харцгийг унгаасан буюу үл үзэгдэгч Night Hawk F-117 онгоцыг сербүүд хэрхэн яаж буудаж байгаа талаар түүхийг товчхон өгүүлье. Хамгийн хөгтөө нь Белградыг бөмбөгдөх гэж анх удаа F-117 Night Hawk шөнийн харцах үл үзэгдэгч онгоцыг нислэгт бэлтгэн зэвсгээ агсаж байгаа тухай тэр өдөр барууны цэргийн мэдлэг тааруу сэтгүүлчд мэдээгээ татчихсан хамаг гэрээнд баллаад байсан юм аа манайхан. НАТОгийн агаарын хүчин үргэлжил ээлжид агаарын цогцлтын тухай мэдээгээ телевизээр засуулж пропаганда хийдэг байсан сербүүд идэж болсон. Өглөө бүр сербийн зөв тэр мэдээг бүгдийн зургатаараа үзэж сууцгааж байж л тээ. Ингээд 1999 оны 3 сарын 27-нд НАТО Белградыг бөмбөгдөх үеэр Сербийн агаарын товтлогоос хамгаалах цэргийн хурандаа Золтон дайныг удирдах байсан агаарын товтлогоос хамгаалах 250 дугаар Пожингийн бригадын 3 дугаар батальон нэгдсэн улсын F-117 Night Hawk үл үзэгдэж онгоцыг буудаж унгаасан билээ. Сербийн агаарын товтлогоос хамгаалахын зөвлөлтийн бүр дээр юу хуушны Исаю S-117 Нева Пичера Пожингаар энэ үл үзэгдэгч онгоцыг харж унгаажээ. Энэ бол үл үзэгдэгч онгоцын сөнөөс анхны тохиолдол байлаа. Гадраас агаарч хилэлд. 1983 онд бүтээсэн F-117 сөнөөч онгоц нь хамгийн орчин үеийн сүүлийн үеийн тоонг төхөөрөмж бүхэн үл үзэгдэх технологи ашиглан зохиосон анхны сөнөөч онгоц байлаа. Яг үл үзэгдэх технологийн анхны шинжлэх ухааны өмнө онцлог нь OPM гэж зөвлөлтийн эдэмтэн анх санааталж зохион бүтээжсэн. Гэхдээ зөвлөлтийнхэн OPM-ийг тоохгүй байсан учраас зөвлөлтийнхэн тэр үл үзэгдэх онгоцны технологиг ашиглаагүй байхгүй. Тэрийг бас илчээ дагна. Тэр үед НАТО Сербийн агаарын товтлогоос хамгаалах системийг бол ерөнхийдөө хуучилсан гэж үздэг байсан. Сербийн арим зөвлөлтийн Исаю S-125 Пичера Пожингийн системийн Югославд зориулсан 1972 оны хувилбараар зэвсгэлсэн байжээ. Манайха Пожингийн НАТОгийн тайлгнах код нь SA3 Т. Орон нутгийн цагаар Арианы 20 цагаар 15 минутын орчим ойролцоогоор 13 км-ийн тусалтай 2 Пожин хөөргсөн байдаг. Пожин харсан цэрэг нь дэд хурандаа Дорже Аначич F-117 онгоцыг 23 км-ийн зайд 17 секундаас илүүгүй хугацаанд өөрийнх нь цээлийг тодорхойлж байгааг илрүүлэн цээлээ түгжээд хүлээж байсан. Энэ F-117 онгоцыг чөлөөт шуурга ажиллагаанд Ахмад дайчин дэд хурандаа Дайрал Патрикт жолоодож явсан. Энэ F-117 онгоцыг чөлөөт шуурга ажиллагааны Ахмад дайчин дэд хурандаа энэ хүн жолоодж явсан юм аа. Тэрээр 2 Пожин нам өндрийн үйл нэвтлэн нисэх онгоцыг чиглэн ирж байгаа харсан байна л да. Сербийн хурандаа радарт баригдгүй орчин үеийн өндөр технологийн энэ сөнгөж онгоцыг маш мэрэгэн их хар ухаанаар сонирсон билээ. Хурандаа зоолтон дайны маш яралтай айлуудын пэйж буюу шарх шүүгээр олноор цуглуулж овоолж ягаад асааж өгсөн юм байна л да. Шарх шүүгийн цахилгаан сонзон долгион онгоцны приборд дээр байгсан тохиог асааж нисгэж зерко хуурдагдан андууч өндөр алдан галныхаа доошлсон байгаа. Эхний буушин түүний дээгүүр өнгөрч ойрхон байж дэлбээгүү. Хоёр дахь буушин онгоцны ойролцоо дэлбэж түүний хилтерхий болон цохих долгион онгоцонд ихэхэн гэмтэл учруулж хяналтаас гарч унсан байна манайх. Онгоц унахуд Зелко өөртөө ачаал авч одоо Загрус Брюс гэдэг багхгүй нисгч ачаал авч тэргэлдээ. Онгоцоо удирж чадхаа ба хяналтаа алдсан байна л да. Ингээд катапульт хийж гадарсан дараа тэрээр амьд үлдэх тохиогоо ажилуулан түүний сөнөгийг харсан TC-135 онгоцтой холбоо тогтоож амтсан байдаг. Зелко шүрээ бууж байх дайлал хурдан өөрийнхөнтэй холбоо тогтоож Сербийн цэргүүд олзлохдохгүй юмсныг бодчихээ хөрх юм. Зелко Европын Е-70 чиглэлийн агаарын замаас өмнө зүгт 1 миль орчим Румагаас өмнө зүгт гадарсан байлаа. Тэр буусныхаа дараа шүхэр нисгчийн ихлэм одоо хамгаалах дуулагчтай нуугаад бушуухан урт тайлбар сувг руу орж хэвдсэн байна.
Зээлхо онгоцныхоо унсан газраас 1 милийн зайд гадагдсан бөгөөд Сербийн цэргүүд цагдаа нар болон нутгийн тосгоныг эрчимтэй хайж гэлсэн гэдэг. Зээлхог ойролцоогоор 8 цагийн дараа Америк нэгдсэн улсын агаарын хүчний байлдан эрен хах аврах багийнхан аварсан. Аврах ажиллагаанд 2 Сикорский MH-53 нисэл зэрэг оролцсон байдаг. Эхний нисэл зэргийг Ахмад Карлос, Ахмад Жон классна жолоож явсан бол 2 дахь нисэл зэргийг Ахмад Шон Камерон, Ахмад Марк Дели нар жолоож явжээ. Манай Зээлхо нисэгч Сербүүд баригдлахын даваан дээр ам мултарсан гэдгээс золтол мултарсан гэдгээ мэдсэн байдаг. Сербүүд унгасан F-117 сүнөж онгоцсон Ахмад Кемвис Двэлэ гэсэн нэртэй байсан гэж хэвлэлд буруу ташаа мэдээлсэн. Тэр F-117 онгоц бол Самайлын Вис гэд нэртэй байсан бөгөөд өмнө Персийн булангийн цөлийн шугамд ажиллагаанд оролцож 39 удаа нислэгүүлсэн онгоц байлээ. Онгоц уруу байралтай баг хурдаар газар мөргөж их биеийн харьцангуй бүрэн бүтэн хэвээр байсныг гэрэл зүгт нотолдог. Америкчууд онгоцсгийг устгах гэж оролдоог нь шинжээчд болон нисгчдийг их гайхшруулдаг байхгүй юу? F-117 он 1970-аад оны үед үйл үзэх технологид суурилж хийсэн 1988 онд анх удаа олон нийтэд танилцуулагдсан сүнөөч онгоц. Энэ хэрэг явдлын дараа Америкийн нисгчний генерал Брюс Карлсон Серб Оросын тад онгоцны шигийг өгөх гэж маш болгоомжилж байсан гэж хэвлэлд ажиллах өгсөн байдаг юм аа. F-117 онгоцны сигнээ зарим биш нь одоо Белград дахь Сербийн нисхийн музейд хадгалагдаж байна. Онгоцны жижиг эзний хэсгийг НАТОгийн агарын цэглэлтэй үеэр Белградыг хамгаалах ажиллагаанд оролцсон Сербийн ахмад дайчин Дьюч Арканд бэлэг тус болон өгсөн байдаг. Сербийн агарын дутгаас хамгааллын удирдлагууд шөнийн харцахыг унгаасны дараа барууны хэвлэл мэдээлэлд ярьцлага өгөхдөө уучлаарай Америкчуудаа та бүхний энэ онгоцыг үл үзэгдэх онгоц гэж мэдсэнгүй гэж их даапаалсан байдаг юм аа. F-117 сүнөөч онгоц 2003 оны Иракийн ажиллагаанд оролцоод хэсгээд хөөрөх юм тэтгэвтэй гарсан да. Түүний сүүлчийн байдлын ажиллагаа нь 2003 оны Иракийн эрхчлэлийн ажиллагаа байсан юм аа. Сербийн агарын тус хамгаалалт цэргийн хурандаа Золотон дайны тэтгэвтэй гарч нарийн бомбны үйлдвэрлэлд эхэлсэн. F-117 онгоцны сүнөөч онгоцны нисгчдийн дуранда Дайрал Патрик Зээлхо мөн төлөөнд гарсан байдаг. Тэд 2011 онд танилцж үу зайгүй гэр бүлийн найзууд болсон түүхтэй байдаг юм аа манайхан. Цэрэг хүн бол цэрэг хүмнээр л байдаг. Гэхдээ тэр дайснаас өшөөд гэдэг энэ сайхан ухтгун гарч ирж байгаамаа. За баярлалаа та бүхэндээ сайхан амсгаараа.